Гүн хар ногоон өнгийн шигтгээтэй ээмгийг сонгож зүүхээр бэлтлээ. За, палажийн маань хормой сул. За, бас гараараа барьдаггүй ийм сул загвартай маш гоё эмэгтэйлэг энгийн палаажийг өмсөж үзүүлэхээр бэлтлээ. За, палаажийнхаа гадуур та хөнгөн пальто мөрөн дээрээ тохоод орой үжиж гарахад маш эвтэйхэн стиллээ загварлаг харагддаг байгаа. За, пальтоны маань ханцууны үсэнд ийм хар ногоон өнгө орж өгсөн учраас би энэ ээмгийг сонгож зүүсэн байгаа. За, хэрвээ та хүсэх юм бол пальтоныхоо үсийг бас авч болно. За, ингээд нүдний шилээ зүүгээд цүнхээ бариад гарч болох нь. За, пальто маань хоёр янзаар өмсөгддөг. За, хоёр товчтой. За, эхний товч маань маш гоё таны сул загвартай бас залуулаг харагддаг стил байгаа. За, хоёр дахь товч болохоор таныг маш гоё цэвэрхэн зэгцгэр бас классик харагдуулдаг байгаа. За, ингээд та худалдан авалтынхаа зөв сонголтоо хийж худалдан авалтынхаа жагсаалтыг гаргаж суръя бол манай сургалтанд хамрагдаарай.